Тэгш хамруулах боловсролын түүхэн замнал. Тус модуль нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг ердийн боловсролд хэрхэн тэгш хамруулан сургаж эхэлсэн түүх болон одоогийн хөгжил ямар түвшинд буй талаар танилцуулна. Хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг боловсролд тэгш хамруулах болсон тухай болон энэ талаарх үндсэн ухагтхууныг авахын тулд тусгай хэрэгцээт болон хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг дэмжиж буй боловсролын өнөөгийн бодлого, түүний хөгжил, түүхэн замналыг ойлгож судлах нь чухал юм. Түүхийн туршид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн 2 дахь давхаргын иргэд мэт үзэж, нийгэм бүхэлдээ тэднийг орхиж үл хашаа хандлагатай байсан байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн доод давхрын хүмүүс мэтээр үзэж, тэдний эрх хязгаарлагдмал байлаа. Тэдний хөгжлийн бэрхшээл нь нийгэм эдийн засгийн харилцаанд ороход нь томоохон саад учруулдаг байлаа. Анх 18 дугаар зууны дунд үед Европыг соён гэгэрүүлэх үзэл баримтлал бий болж нийгэм дэх бүх давхаргын иргэдийг анхаарахад хүн бүр хариуцлагатай байх бүх иргэдэд эрх тэгш хандах үзэл санааг нэвтрүүлсний нөлөөгөөр хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын боловсролын талаарх асуудал хөндөгдсөн байна. Энэхүү шинжилэл нь нийгэмд гадуур хөгжсөн бүлэг болох солиотой мангар хэмээн нэрлэгдэж байсан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх зөрчигдөж байсныг ил тод болгосон юм. 20 дугаар зууны ихэнх үед хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн бусад гишүүдээс тусгаарлах байдал зохиолж байсан. Өөрсдийнх нь болон нийгмийн сайн сайхны төлөө хийж буй үйлдэл гэсэн үндэслэлээр хөгжлийн бэрхшээлтэй олон талын иргэдийг тусгаалсан газрууд руу илгээдэг байв. Гэсэн хэдий ч эдгээр байгууллагууд оршин байгаа нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын нийгмийн өргөн хүрээний боломжийг хязгаарласан. Ийм төрлийн газрууд нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг боломжийг хязгаарлахын зэрэгцээ тэднийг үе тэнгийн жирийн суралцагчдаас тусгаарлаж байв. Хараас сонсгол оюуны бэрхшээлтэй суралцагчдыг дэмжих шинэлэг арга зүй мөн хөгжсөн. Санаачлагч, сурган хүмүүжүүлэгчид хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын хэрэгцээнд нийцсэн янз бүрийн арга хэмжээг санаачлан хэрэгжүүлсэн. Үүнд сонсголын бэрхшээлтэй иргэдэд зориулсан дохионы хэл, харааны бэрхшээлтэй иргэдэд зориулж өсөг дүрс мэдрүүлэх хэвлэмэл материал, оюуны бэрхшээлтэй суралцагчдад зориулсан тусгай арга зүй зэрэг багтах юм. 20 дугаар зууны ихэнх үед ерөнхий боловсрол илүү зохион байгуулалттай болж эхэлсэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг заавал сургах тухай хуулийн тусганд ялангуяа тусгай сургалтын байгууллага, тусгай анги хэлбэрээр хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг боловсролд хамруулах болсон. Ердийн болон тусгай боловсрол нэгэн зэрэг тус тустай хөгжиж, тусгай хэрэгцээтэй боловсролын багш бэлтгэх ажил, сэргээн заслын, чиглэлийн мэргэжилтнүүдийг бэлтгэх үйл ажиллагаа хийгдэж байсан. 1960-аад он хүртэл энэхүү тусгаарлан боловсрол эзэмшүүлэх байдал олон нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн хэвээр байсан юм. 1960-аад онд болсон Америкийн иргэний эрхийн хөдөлгөөн болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах Скандинавын хөдөлгөөн нь гадуурхагдан эрхэн зөрчигдөж буй бүлгүүдэд хандах нийгмийн харилцаа хандлагыг өөрчлөх эхлэлийг тавьсан юм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд угсаатны цөөнхийн бүлгүүдийн араас нийгмийн харилцаанд бүрэн хэмжээнд оролцоход нь тулгарч буй саад бэрхшээлүүдийн талаар уриалга гаргах болсон юм. Тэднийг нийгмээс тусгаарлаж буй байгууллагын тогтолцоог өөрчлөх эхлэлийг эдгээр хөдөлгөөнүүд мөн тавьсан. 20 дугаар зууны 2 дугаар хагасад тусгай хэрэгцээт боловсролыг дэмжих илүү нэгдмэл цогц арга хэмжээ бий болсон байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд жирийн иргэдийн адил амьдрах боломжийг бүрдүүлэх зарчмын дагуу тэд нийгмийн харилцаанд бусад жирийн хүмүүсийн адил оролцох боломжтой болсон. Тусгаарлан сургах тэрхүү арга хэмжээнд жирийн иргэдийн адил амьдрах зарчимтай зөрчилдсөн тул асуудалтай тулгарсан. Тиймээс хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг аль болох бусад жирийн иргэдтэй хамтран суралцах, харилцах боломжийг бүрдүүлсэн боловсролын цогц загварыг бий болгох шаардлага бий болсон юм.
Тухайн үед өрнөсөн хүний эрхийн хөдөлгөөнөөс дэвшүүлсэн асуудлууд болон тусгай хэрэгцээд боловсролын талаар хэрэгжүүлж буй арга хэмжээнүүдэд ирж байгаа шүүмжлэлүүдээс үүдэн Америк нэгдсэн улс хууль тогтоомж гарган мөрдөж эхэлсэн байна. 1975 онд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд жирийн хүүхдүүдтэй хамт тэгш эрхтэйгээр сурах эрхийг хамгаалах хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн боловсролын хууль мөн батлагдсан. Тус хуулиар суралцахуйн орчин хязгаарлагдмал бус харин суралцагчдын хэрэгцээнд нийцсэн байх ёстойг олон нийтэд танилцсан юм. Энэ хууль нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид залуус үе тэнгийнхэнтэйгээ хамт суралцах боломжийг бүрдүүлж тусгаарлагдсан сурах системээс ангижрах томоохон өөрчлөлтийг авчирсан юм. Англи улсад 1978 онд Warnock-ийн тайланд тусгай хэрэгцээд боловсролын талаар хэрэгжүүлж буй арга хэмжээний талаарх үндэсний мэдээллийг тусгасан байдаг. Уг Warnock-ийн илтгэлд хүүхдийг хөгжлийн бэрхшээлийн ангиллаар ялгаж тусгай сургууль сургадаг уламжлалт байдлыг буруутгасан байдаг. Мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ажилдаг тухайн үеийн арга барилыг тохиромжгүй гэж үзсэн байна. Хүүхдийг хөгжлийн бэрхшээлийн ангиллаар ялгах нь тэдэнд сэтгэл гутралыг бий болгодог төдийгүй тэдний боловсролын хэрэгцээг тодорхойлох тал дээр дутмаг байдаг байна. Үнэн хэрэгтээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг ижил төстэй боловсролын хэрэгцээтэй нэгэн төрлийн бүлэг гэж үздэг. Байсан ч бодит байдал дээр эдгээр хэрэгцээ нь ихэвчлэн ялгаатай байдаг. Мөн уг илтгэлд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хэрэгцээг судалж тэдний хэрэгцээнд тохируулан дэмжих арга хэмжээ авахын оронд нийгэмд тусгай бүлэг үүсгэх нь тусгаарлан сургаж буй байдлыг буруушаасан. Тус илтгэлд одоо байгаа олон төрлийн хөгжлийн бэрхшээлийг боловсролын тусгай хэрэгцээ гэсэн ерөнхий нэр томьёогоор солих шийдвэр гаргасан бөгөөд уг нэр томьёо нь суралцахуун тодорхой чиглэлээр эсвэл ихэнх хичээлээр дэмжлэг авах шаардлагатай хүүхэд бүрт хамааралтай. Warnock-ийн илтгэл нь боловсролын бэрхшээл бол суралцагчаас үүдэлтэй бөгөөд суралцагч бүр дээр засаж янзалж болдог гэсэн уламжлалт ойлголтоос их холдсон. Тусгай боловсролын хэрэгцээний үзэл баримтлал нь суралцагч ба суралцах нөхцөл байдал хоёрын хоорондын харилцан хамааралд илүү анхаарал хандуулсан юм. Энэ нь суралцагчаас шалтгааллах аливаа хүчин зүйлс тэдний сурлагад чухал нөлөө үзүүлдэг болохыг үгүйсгэж байгаа хэрэг биш юм. Тиймээс тодорхой нэг бүлэг суралцагчид тусгай сургуульд тодорхой хугацаанд хамрагдах шаардлага байж болно. Тэдний зарим нь тусгай сургуульд тодорхой хэмжээний тусламж, дэмжлэг авсны дараа ердийн сургуульд үргэлжлүүлэн сурах чадвартай болж магадгүй юм. Харин зарим нь тусгай сургуульд үргэлжлүүлэн сурах шаардлагатай байж болзошгүй. Хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг боловсролд бүрэн хамруулах болсон нь засгийн газрын өмнө боловсролыг бүх нийтэд тэгш хүртээмжтэй олгох, боловсролын тогтолцоог хэрхэн бий болгох тухай асуултыг гаргаж тавьсан. Илүү тэгш байдлыг хангахын хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид болон тэдний гэр бүлд тохиолдож буй гадуур хогдох, тусгаарлагдах явдлыг багасгах ёстой. Англи улсад тэгш хамруулах боловсролыг дээд түвшнээс доод арга хэлбэр хүртэл үргэлжилсэн байдлаар хэрэгжүүлсэн. Хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид болон тэдний гэр бүлийн тэгш эрхийн талаарх асуудлыг хүндэснээр нийгмийн олон байдалд тохиромжтой хариу үйлдэл үзүүлж чадхуйц илүү төвчээртэй нийгмийг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулах болно. Warnock-ийн хороо 3 гол хамруулах үйл ажиллагааг тодорхойлсон. Байршлын нийгмийн үйл ажиллагааны. Байршлын хувьд хамруулах гэдэг нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг ердийн сургуульд хөгжлийн бэрхшээлтэй болон үе тэнгийн суралцагчтай бага хэмжээгээр харилцах байдлаар суралцуулах явдал юм. Нийгмийн хувьд хамруулах гэдэг нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг нийгмийн харилцаанд илүү оруулж бусад үе тэнгийн хүүхдүүдтэй хамт анги танхим хамааралгүй чөлөөтэй харилцах боломжийг олгох юм.
Үйл ажиллагааны хамруулалт нь хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг ердийн сургуульд үе тэнгийн сурагчтай хамтран суралцах боломжийг олгодог. Америк нэгдсэн улсын хууль тогтоомж болон Warnock-ийн илтгэл нь хөгжлийн бэрхшээл болон тусгай хэрэгцээд боловсролын талаар дэлхийн нийтээр санаа тавих, тусгай боловсролыг түгээх байгууллага болон арга барил зэрэгт чухал эргэлт хийсэн. Хөгжлийн бэрхшээл гэдэг нэр томьёо дахин тодорхойлогдсон. Анагаах ухааны үүднээс хөгжлийн бэрхшээл гэдэг бол өвчин эмгэг юм. Энэ нь сурагчид юу хэрэгтэй байгаад биш, харин сурагчийн юу нь буруу байгаад анхаарал хандуулдаг. Эмнэлгийн загвараар бол хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид хүрээлэн буй боловсролын орчиндөө дасан зохицох ёстой. Хөгжлийн бэрхшээлийн нийгмийн загварт хөгжлийн бэрхшээл нь нийгмийн зохион байгуулалтаас үүдэлтэй гэж үздэг. Энэ хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын хэрэгцээг сургууль тэр дундаа нийгэм хэрхэн хангаж хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын бүрэн дүүрэн хамруулахад тулгарч буй бие махбодын болон зан үйлийн саад бэрхшээлийг арилгахад чиглэдэг. Харамсалтай нь анагаах ухааны үүднээс тайлбарсан загвар өнөөдөр нэлээд олон орнд зөнгөлөн хэрэглэгдэж, харин нийгмийн талаас тайлбарсан загвар дэлхийн нийтэд төдийлөн хэрэглэгдэхгүй байна. Боловсролын орчинд хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг гадуурхаж тэдний чадварыг үгүйсэх гэж хэрэгцээг нь олж харахгүй, хувь хүний чадварыг нь үл ойшоож байна. Харин үүний оронд хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид өөрийн боловсролд анхаарч сонголт хийж, бие даан сурах чадвар бүхий сурах эрхээр бүрэн хангагдсан идэвхтэй суралцагч байх ёстой. Тиймээс шийдвэр гаргах чадвар бүхий идэвхтэй хөгжлийн бэрхшээлтэй суралцагчийг дэмжих боловсролын тогтолцоо өнөө үед шаардлагатай байна. Суралцагчид YouTube-ийн видео бичиглэлийг ашиглан саад бэрхшээлийг нь арилгахад юу болдог? Хөгжлийн бэрхшээлийн нийгмийн загвар нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн нийгэмд бие даасан эрх тэгш байх, өөрсдийн амьдралаа сонгох, хянахад хэрхэн тусалдаг талаар дүнж нэлгээ хийнэ. Боловсролын цогц арга хэмжээг хөгжүүлсэн нь боловсролын бүхий л оролцогч талуудыг хамруулсан. Үүний зэрэгцээ аливаа арга хэмжээг санхүүжүүлэх боломжууд нээлттэй болж, хууль тогтоомжууд хэрэгжиж, хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдын эцэг их шийдвэр гаргах үйл явцад идэвхтэй оролцох болсон. Улс бүр тэгш хамруулах төрөл бүрийн арга хэмжээ авч байгаа. Бөгөөд туршлагаас харахад 3 том бодлого тодорхойлогдоод байна. Үүнд хэрэгжилтийн тусгаарласан уян хатан хариу үйлдэл бүхий тогтолцоонууд байна. Нидерланд, Бельги болон Герман улсуудад 2 зам хэмээх тэгш хамруулах бодлого хэрэгжүүлж байгаа бөгөөд энэ нь сургуулийн 2 зэрэгцээ тогтолцоо орших бөгөөд нэгнээсээ үл хамааран бие даан ажиллаж байсан. Дани, Англи, Уэльс, Америк нэгдсэн улс зэрэг улсууд олон зам хэмээх боловсролд хамруулах уян хатан тогтолцоо бүхий бодлогыг хэрэгжүүлж байгаа бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдад тасралтгүй суралцах боломжийг олгож байна. Зарим улсууд тухайлбал Итали болон Швед улсад нэг зам бодлогыг хэрэгжүүлж байгаа бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдад ердийн сургуульд үе тэнгийн хүүхдүүдтэй хамтран суралцах боломжийг олгодог байсан. 1990-ад оны үед тэгш хамруулах боловсролын талаарх авах арга хэмжээ удаашрч эхэлсэн. Цогц арга хэмжээ ихэнхдээ хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг боловсролд үр дүнтэй тэгш хамруулахад нийт шаардлагатай байсан хөрөнгө мөнгийг шийдвэрлэхээс илүүтэйгээр дэд бүтцийн асуудал дээр төвлөрсөөр байлаа. Суралцсан бэрхшээл нь сурагчдын хувийн хомсдлоос үүдэлтэй гэсэн итгэл үнэмшил нь тусгаарлах боловсролын үйлчилгээг чухалжилж байсан бол сургалтын уян хатан хариуцлагатай тогтолцоо нь суралцсан бэрхшээл нь хувь хүн болон хүрээлэн буй орчны хүчин зүйлсийн хослолоос үүдэлтэй гэсэн итгэл үнэмшилтэй холбоотой болсон. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүний эрхийн конвенцэд нийгмийн бүтэц зохион байгуулалт, олон нийтийн үйл ажиллагаа, улс төрийн болон соёлын үйл ажиллагаатай холбоотой хөрөнгө мөнгөний гачигдал нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжил, оролцоо, тэднийг боловсрол тэгш хамруулах зэрэг асуудал томоохон саад тутгаар учруулж байна хэмээн дурджээ.
Мөн уг конвенцэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд боловсролт их шамрагдах хэрэгтэй хэмээн тусгажээ. Дүгнэж хэлэхэд өнөө үед дэлхийн олон оронд тэг шамруулах боловсролын талаарх ойлголт бодлогын баримт бичгүүдэд тусгагдаж энэ талаарх хууль тогтоомжууд хэрэгжиж эхлээд байна. Гэсэн хэдий ч тэгш хэрэгтэй байх асуудал олон талын эсэргүүцэлтэй нүүр тулж байгаа бөгөөд зарим тохиолдолд бодит амьдрал дээр хэрэгжиж буй тэг шамруулах боловсролын талаарх үзэл бодлууд, тайлбарууд хоорондоо зөрчилцөөр байна. Чех улсад суралцаж байсан Ромын суралцагчдын хэрэгт дээд шүүхээс тэмдэглэснээр хөгжлийн бэрхшээлийн уламжилалт ангиллын дагуу боловсролын хэрэгцээг тодорхойлох. Үүний үндсэн дээр нөөцийг хуваарлах замаар одоогийн журамд нөлөөлсөөр байгаа тусгай хэрэгцээд боловсролын уламжилалт үзэл баримтлалын хүч чадал нөлөөг бид дутуу үнэлж болохгүй гэжээ. Нэмж хэлэхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд таатай орчин бүрдүүлэх, сургалтын нөөц бий болгох болон сургуулийн нэр хүндийг өсгөх зэрэг зах зээлийн өрсөлдөөн бий болж байгаа нь нэг талдаа тэг шамруулах боловсролын хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд таагүй байдал үүсгэж байна. Тэг шамруулах боловсролыг дэмжихийн тулд тухайн сургуульд суралцж буй хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдад илүү хурц ажиллаж хичээл зааж буй багш нарыг илүү дэмжих нь зүйтэй юм. Мөн сургууль боловсролын тогтолцоонд гарч буй гадуурх үйлдэлийг талсан зогсоох хэрэгтэй. Боловсрол тэг шамрагдах хүний эрхийн тухай заалтад бүх шатны сургалтын тогтолцоонд гарч буй гадуурхалтыг талсан зогсоох ёстой гэсэн байдаг. Тэг шамруулах боловсролд амжилттай хүрэх нь нийгмийн суурь түвшинд нийгэмд хэн үнцэнтэй гэдгийг мөн бүх шатны боловсролд нийт суралцагчдын хүний эрх хэрхэн хэрэгжиж байгааг харуулах үйл явц юм аа.